За мөнгө цас дуусаар хөрөөлөгдсөн аав усны их сав газар ховдын цэнхэр хязгаарт одоо төрж мэндэлсэн хүн дэвээ. За тэр цагаас хойш Монголын дууны урлагт өөрийнхөө сайн багш, сайн нөхөд, мэрэгжлийн өмсийн одоо тусалцаатаагаар Монголын дууны урлагт нэг удаагүй нэг 70 шахам жил ажиллаж явах шүү дээ. За энэ хугацаанд одоо тэгтээ зэрэг олон сайхан хүмүүстэй уулзаж, олон сайхан авьяастай хүмүүсийн буйныг эдэлж, тэдний нүмер нөөлгөнд нь ажиллаж амьдарч явсан түүхэн он цагуудыг эргээд харахад үнэнгүй одоо сайхан санагдаж байна. Тэр өөрийнхөө өнгөрүүлсэн одоо тэр амьдралынхаа хугацаанд өнгөрүүлсэн, туулж өнгөрүүлсэн энэ их замд Монголын дууны урлагт өөрийнхөө авьяас бэлгээ одоо зориулж сайн багш, сайн мэрэгжлийн авьяастай хөгжмийн зохиолчид, яруу найрагчид, удирдаачид, хөгжмөчдийн ач буйнаар ингэж одоо Монголын нийтийн дууны урлагийн тайзан дээрээс уран бүтээлийн хийж ирэхдээ энэ туулж ирсэн амьдралынхаа он цаг үйл явдал, амьдралынхаа энэ түүхэн замналыг бас хойч үедээ бичиж үлдээх нь миний эрхэм үүрэг юм шиг надад санагдсан л да. Гэхдээ буянтай улсуудын ач буйны тэдний нүмер нөөлгөнд нь төрж амьдарч байсны хувьд тэднийг мартахын аргагүй юм. Мартахын аргагүй юм. Монголын хөгжмийн урлагийн тэр агуу хүмсийн одоо нүмер нөөлгөнд ажиллаж амьдарч байхдаа тэдний уран бүтээлийг дуулаж хүн ардынхаа сэтгэл санааг ариусгах, хүч хөдөлмөрт нь хүч тамир тэнхээх, оюун санаанд нь нэмэр хандив болох зорилгоор дууны урлагт 70 шахам жил уран бүтээлийн ихтэн дээр 400-аар уран бүтээлийн бүтээлд дуулж түүний давсар бие даасан уран бүтээлийн тоглолтоо зохион байгуулж ингэж байсан л дээ. Тэгээд энэ амьдралынхаа энэ явж исэн түүхэн замлынхаа хугацаанд бас өөрийнхөө амьдралын түүхэн замлыг хойч үедээ, залуу үедээ заримд нь сургамжуулахчулуу, заримд нь одоо бас сонин дурсан болох ч юм билүү. Инээс улбаадаа санаа аваад цаашдаа улс орныхоо соёлын хөгжлийг, дууны урлагийг одоо цааш нь аваад явахт нь бас нэмэр хандив болох гэдэг ч юм уу. Тийм талаас нь одоо би бас бодолцож ухаант мэргэд номын улсуудын одоо ач буйнаар хэд хэдэн улсуудаар ном бүтээлгэж тэр бүтээлгсэн номоо өнөөдөр Монголын үндэсний номын санд бас хадгалуулах энд хойч үедээ Монголын ард түмний үеийн үед хадгалагдж байх энэ том оюуны сан хөмрөгт бас бүтээл минь гэж одоо бүртгэгдэж орж байгаад би хязгааргүй их баярлаж байна л дээ. Тэгээд одоо энэ дотроос ингээд үзэхэд миний амьдрал уран бүтээлийн замлын тулаар нийтэлж яруу юу зохиолч Хатанбаатарын энэ миний дуулж амьдсан он жилүүд гэж анхны номоо би 2005 онд хэвлүүлсэн. Энд бол одоо миний дуулж амьдсан он жилүүд дуулж ер нь уран бүтээлч дуулна гэдэг чинь зүгээр нэг үг ая хоёр чэйжлээ дуулахтаа биш, тэр дууныхаа утга санааг илэрхийлэх нь одоо олон түмэнд илэрхийлж хүрэх лам их чухал байдаг юм шиг л энэ 70 шахам жил над хийж ажиглагдаж ирлээ л дээ. Тийм учраас энэ дуулж амьдсан он жилүүд гэж ийм нэг одоо амьдрал уран бүтээлийнхээ талаар ингэж нэг ном хийлгэлээ. Өшөө хоёр дахь ном нь бас энэ цаг хугацааны ихчлэлд үргэлжил гэж бас энэ дотор бас өөрийнхөө уран бүтээлийн би түрүү хэлсэн Монголын үе үеийн сайхан улсуудтай би тэдний нүмер нөөлгөнд ажиллаж амьдарч байсан Монголын хөгжмийн зохиолчтой, Монголын яруу найрагчид, Монголын хөгжмийн удирдаачид, тэр намсраажууга, тэр чулуунга, тэр бярваага, Монголын хөгжмийн зохиолчид чихтэл гонч сумлаагаа, мөрд оржгаа, дамбин сүрэнгаа, бярваагаа, лувсан шар багш гээл олон хөгжмийн зохиолчдын бүтээлийг
дуулах хувь заяа завшаа надад тодорхой хугацаанд надад тогсон байхгүй дээ. Тийм учраас л одоо би өнөөдөр ингээд энэ номоо бүтээлгээд хийгээд ингээд одоо явж байна л дээ. Тэгвэл энэ жишээл энд ингээд миний дуулсан 400 гаруй бүтээлүүд дотроос хамгийн олон төгсөн, хамгийн олон түмэн одоо хүлээж авах, дуулах дуртай, сонирхох, чагнах дуртай тийм уран бүтээлүүдийг би эмхтгэж ингэж Тонголог буянтын 1-р одоо юугаа 2005 онд би одоо энийг гаргасан. Энд тэгтээ голны энэ хөгжмийн зохиолчдын юундаар зүгээр дан аялгууг би хэлээгүй. Тэр хавсралд дагаж хөгжмөнтэй хамт ингэж хийсэн учраас энэ бас мэрэгжлийн хандлага руу нэлээх ойртож очуулсан ном гэж би одоо ингэж боддیں۔ Тэгэд энд одоо нэг 30-40-од одоо дуу орсон. Дараачих нь одоо би миний анхад дуулсан дуу маань би ховдын хязгаар төрсэн учраас Монгол алтан нурууноос их авч урсаж их авсан хөгсөрхийн нуруу гэж байдаг. Тэр хөгсөрхийн нурууноос 170 гаруй км урсаж Ховд аймгийн нутгийн дундуур, Баян-Улгийн аймгийн нутгийн дундуур урсаад Ховд аймгийн дундуур урсаад тэгээд хар усны урт сутгадаг Тонголог буянт гэдэг гол байдیں۔ Тэр голоороо би энэ хоёр номоо өөрийнхөө анхад дуулсан. Тэгээ энэ дуугаа би дуулж явах үедээ би хүүхэд байсан юм дөө. Би Ховдын 10 жилийн дунд сургуулийн 8 дугаар ангийн сурагч хүүхэд байлаа шүү дээ. Тэгэд энэ дуугаа би улсын төв театрын тайзан дээрээс анхад дуулсанаас хойш өдөөг одоо 65-6 жил болж байна л дээ. Энэ одоо дуулагдаад. Тэгэд энэ дууныхаа дуусны 40 50 жил 60 жилийн ойгоор би одоо 2004 онд энэ дуугаа одоо ойгоо тэмдэглэсэн. Тэр үеэр энэ номоо гаргасан юм. Энэ номны энэ төрөвчийн Тонголог буянтын энэ ном хоёрын ялгаа нь юу вэ гэвэл зэрэг энэ танив идэхүүн юутай холбогдолтой юм. Энд зөвхөн одоо хөгжмийн зохиолчийг магтаагүй, яруу найрагчид одоо жишээл Таашид гэж ямар хүн байсан юм бэ? Хаана ямар сургууль төгссөн? Балдан гэж ямар хөгжмийн зохиолч байсан? Хаана төрсөн? Ямар уран бүтээл хийжсэн гэдгийг өөрөөр танив идэхүүн чиглэл рүү нийлээд ойр дүжих чиглэлээр энэ номнуудаа хийсэн. Одоо Монголын одоо хөгжмийн зохиолчдын одоо зарим одоо нэрийн дурдахтай зэрэг би одоо зарим нь бас орхиж магадгүй. Гэхдээ зэрэг зарим одоо улсуудмаар бас одоо гомдох тиймэрхүү сэтгэл бас хийж бидээ гэцгээс бас би их болгоомжилж байна л да. Энд их олон сайхан хөгжмийн зохиолчдын бүтээлүүдийг дуулсан дөө. Энэ дэр одоо ингээд төмний дунд одоо төгж яснараа гонж сумлавгаан жаргаах зүрхэн интергээ сайхан дуу байлаа. Сүлд модны наадмын дуу, Бадраагвата одоо сайхан хийсэн манай үгийн одоо дууны үгийн их аврагчуд Бадраагвач нь. Тэгээд мөрд оржгаан хангайн дуу, 4 цагийн таал гэх мэт дуунууд байна. Бүүвэл хорвоо гэдэг дуу байна. Лаад оржгаан их нутгийн салхи гэж одоо сайхан дуу байна. Дамдын сүрэнгаан дуунууд байна. Лувсан шар багшийн 1970-аад оны үед ч одоо энэ нийгмийн тогтолцоо чинь өөр байсан үе шүү дээ. Өөр байсан үе. Тэр үе чинь Ленин багш гэж дэлхийд даяараа одоо шүтэж тэр хүнийг хийсэн, тэр хүнийг чинь хайрладаг, хүнддэг, дуу хөгжмийн сонсдог, яруу найрагч хөгжмийн зохиолчид, уран бүтээлчид тэр хүнд зориуд бүтээлийн төвөрдөг. Одоо тийм байсан цаг үед Лувсан шар багш Бадраа хоёр маань Ленин багш гэдэг дуу хийсэн. 1970 онд 100 жилийн ойгоор. Тэгээ тэр дууг дуулсан. Ургацын далаа гэж одоо сайхан дуу байсан. Тэрийг дуулсан. Шараагийн одоо дуунууд 1960-67 оны үед одоо Шараа маань залуухан, бид хоёр ч хоёулаа залуухан, хоёулаа одоо сэсээр сургууль төгсөөд ирсэн залуухан одоо сууд. Тийм учраас хавар ирлээч үгнүүдээ хар ус нуурын шагшуурган тэргээд тийм сайхан дуунуудын одоо хойж үед дуулсан. Сүйд тэгээ дараа нь одоо булган гэж одоо хөгжмийн зохиолч, булган эмэгтэй хөгжмийн зохиолч сайхан дуу хийдэг, авьяастай хүүхэд байдаг. Тэгээ тэрний насны баясгал ингэж одоо дуунууд нь тэгээд одоо дараа нь ер нь одоо яг зарим миний дуулсан дуунууд дотроос одоо онцлог бас сайхан дуунууд бас төмний хүртээлтэй болсон тийм сайхан дуунууд байдаг юм л. Жишээлбэл Тонголог буянтыг манай ховдынхан чинь аймгийнхаа сүлд дуу болгосон байгаа юм. Сүлд дуу болсон.
Томлов үйдэг. Монголын хөгжмийн зохиолчдын алтан намар гэж наадан болдог. Тэр наадамд зориулж одоо наадмын сүлдөө болсон Жанцсан нурав Цэдэв хоёрын одоо алтан намар гэдэг одоо сайхан дуу гарч ирсэн. Дараа нь одоо Монголын багш нарт зориулсан одоо сайхан дуу Эрдэнэбат Бадраагуу хоёрын зохиосон Багшаан дуулыг гэдэг дуу одоо 50 гаруй жил дуулагдаа явж байна. Гончгсамлаагаа бас Бадраагуу хоёрын сүлд модны наадмын дуу гэж одоо шинэ жилийн 2 он солилцох тэр торгон мөчтөл энэ дуу ихшлэхгүйгээр 2 он солилцож Монголд шинэ он ирж байгаад гэдэг нь илэрхийлэгдэж байдаг ийм сайхан бүтээлүүд байж байгаа. За тэгээд тэрний дараа ч одоо хин Баттөмөр гэж одоо сайхан хөгжмийн зохиолч байна. Олон сайхан дуугаараа ард түмнийхээ дунд мөнгө хүрчсэн одоо сайхан дуунууд байна. Тэрний одоо манай ангийнхан ингээд одоо үсэг хамт заалгаж 10-ын тоо зэрэг сурсан зүггүйхэн багын хэднүвт байна. Зүргэл хүүхэд хэвээр хүүхэд ихэд сонин байлаач хүний чихэн цодон дуулаач наадаж өссөн багын нөхд байна. Насаараа нэгэн ангийн хүүхдүүд гэж энэ дунд өгүүлдэг. Ингээд тэгээд хүний амьдралтай ойрхон хүний амьдралыг илэрхийлж чадах тийм бүтээлүүдийг сонгож авч дуулах нь одоо уран бүтээлч хүний эрхэм зорилго байдаг шүү дээ. Тийм учраас одоо ингээд ийм бүтээлүүдээ одоо хийж одоо төмөн олондоо ингээд хүртээж бас нас ингээд яваад ирэхтэй зэрэг одоо хоолоо одоо дуурхаан одоо энэ ертөнцийн жам юм л да, бас ертөнцийн жам юм. Тэгээд ингээд болоод ирэхтэй зэрэг чинь жаахан саарад ирэхтэй зэрэг чинь өөрийнхөө оюуныхаа хүчийг бас ашиглах нь миний эрхэм зорилго юм л да. Тийм учраас би өнгөрсөн жил 2 жил шахам ноцолдож байж Монголын хөгжмийн урлагийн одоо хөгжим шаатрын урлагийн тэр томчуудын дундуур би урсаж орж ирсэн хөтө тэр агуулсууд тэр оюун багш, тэр бангун багш, нямын цэгмэд багшин тэргээд тэр агуулсууд тэр Монголын хөгжмийн одоо тэр сүрсүлд болсон тэр агуулсуудын одоо тухай өөрийнх нь дурсамж 30 хүний дурсамжийг би сая одоо хэвлэж гаргалаа л да. 2020 оны 1 сард би одоо ингэ гаргасан. Тэгэд энэ одоо 30 хүнийг би бурхны орноос одоо эднэр маань одоо энд бас одоо энийг хараад надад бас намайг мартаагүй юм шүү гэж энэ эрхэм улсууд маань бас дурсаж тэндээ бас сэтгэлийн цэнгэл идлэгдээ гэж бодож би одоо тэгээд 30 хүний дурсамжтай бичиж энд би одоо бас үлдээж байгаа юм. Ер нь одоо тэгээд энэ улсуудыг ингээ харахад одоо ер нь Монголын дууны урлагт орж ирэхдээ театрын урлаг, дууны урлаг, бүжгийн урлаг, хөгжмийн урлаг, дүрцэх урлаг энтергээд олон урлагийн салбаруудын тийм бүтээлч уран бүтээлчтэй би хамт амьдарч байсан. Тэднээс би тэр үед би хүүхэд байсан болоод тэднээс би айдаг, ичдэг, имээдэг, зовдөг байсан. Эргээд энэ насны өндөрлөг дээрээс ингээ харахад тэдний маань хэлсэн, ярьсан, тэдний маань захиж үлдээсэн тэр үг над одоо өнөөдөр миний амьдралд сургамж, сургаал одоо мөрдлөг болгож одоо миний хэтийн зорилтыг минь тодорхойлж өгч байсан тийм агуу зорилтуудыг над хэлж өгч байжээ гэдэг ингээ бодохдоо тэр сайхан санагдаж байна. Монголын хөгжмийн зохиолчдын зохиол бүтээлүүдийг дуулж амьдрахтаа би Монголын араажмын хамт олон Монголын араажм гэж нэг агууд одоо төмөнд түгээд сурталчилдаг агуу соён гэгээр биш Монголын араажмаар бидний дуу хоолой өнөөдрийн цэнхэр дэлгэцээр бидний дуу хоолой эх орны 408 дуугт эгчлэж гадаад доодын бас өргөн дэлгэцээр өргөн нэвтрэгдэх болжээ. Ингээд одоо өнөөдөр энэ сайхан одоо өдөр би Монголын оюуны их сан хөмөрг болсон энэ их өргөөнд би морилж ирж өөрийнхөө бүтээлүүдийн энэ 5 бүтээл дууны төврүүдээ Томлов үеийн дууны төврүүд өөрийнхөө ажил амьдралын дууны төврүүд гэр орон үр хүүхдийн тухай энэ дурсамж номонд оруулж өөрийнхөө дурсж явдаг энэ одоо дурсамж одоо маргашгүй мартагдчихгүй гэсэн энэ номоо би дурсамж номоо би одоо ингэж авчирч өгч байгаамаа. Ингэж одоо миний бас бүтээлийн өчүүхэн одоо би Монголын ард түмний нэг Монголын ард түмний би нэг бүр одоо эргэн хүний хувьд одоо миний бүтээлийг ингэж Монголын үндэсний номын сан маань хүлээж авч надад
намайг хүндэтгэл үзүүлж Монгол төмний мэн зүрх сэтгэж мөнхлийн үлдээх энэ одоо ариун одоо ордонд энийг би хүлээлгэж өгч байгаад асар их би баяртай байна л дээ. Их баярлж байна. Энэ ч тэгээд хүний амьдрал тохиолдох бас нэг торгон мөч. Энэ хүний амьдрал тохиолдог бас зүгээр нэг торгон мөч биш, дахин давтчихгүй торгон мөч. Торгон мөч. Ийм учраас Монголын үндэсний номын сан маань надад одоо миний энэ бүтээлүүдийг үе мөнхөд хадгалж байна гэсэн ийм батламжаа одоо надад бас ингэж гардуулж өглөө. Энэ бол одоо над одоо бас мөнхөд үлдэх бас нэг л том одоо хөрөнгө оруулалт хийсэн гэдгийн баталгаа юм л да энд. Оюуны баталгаа юм. Ийм учраас би одоо Монголын үндэсний номын сангийн хамт олонд одоо иргэжил манай улсаар Монголын ард түмний их том баяр болох энэ номын сангийн 100 жилийн мөдгөнд одоо ирэх онд тохох юм байна. Тэр ойд одоо улам их амжилт гаргаж үеийн Монголын хөгжмийн ухаалаг хүмсүүдийн энэ сайхан бүтээлүүдийг авч хадгалж үеийн үед Монголын ард түмний үндэсний өв хөрөнгө нь бол соёлын өв хөрөнгө нь болж үлдээхийг та бүхнээс хүсэж өргөдөө. Ингээд хийж бүтээсэн юмта залуу үеийнхэн байна. Энэ одоо номын сандаа бас зах хэмжээгээр өөрсдийнхөө хийсэн бүтээсэн юмнуудаараа бүтээсэн бүтээлүүдээ бас авчирч өгч номын сангийн урын санг арвижуулахаас гадна Монголын ард түмний соён гэгэрүүлэхэд хүн бүхний хүчин зүтгэл хэрэгтэй юм байна шүү гэдгийг би бүнэн бат ойлгож байт юм да. Ингээд та бүхэндээ баярлалаа. Дахин уулзж байхын бэлэгтэй ярилцлыг өргөн дэвшүүлье да.